Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол. Та Бурхан танд хайртай учраас таны гэм нүгэл бүгд уучлагдсан бөгөөд танд зориулсан гайхалтай төлөвлөгөө түүнд байгаа гэдэгт баттай итгэх хэрэгтэй. Амен. Та түүгээр бүх гэмээ уучлуулсан, зөвт болгогдсон учраас гэм нүгэл дотроо амьдрах хэрэггүй. Мөн та үхснийхээ дараа мөнхийн улсад орох боломжтой бөгөөд сайхан амьдрмаар байгаа бол үүнд итгэх хэрэгтэй. Би өнөөдөр Бурханы зөвт болгохын тулд өгсөн амлалтын талаар ярих болно. Библийг уншиж байхдаа зөвт болгох талаар олон амлалтууд өгснийг олж харж чадна. Эхэнд миний хэлэх зүйл бол зөвт хүмүүс гэж хэн бэ? Зүгээр л чуулганд яваад л зөвт хүн болчихдоггүй. Өдөрт нэг удаа бага зэрэг залбирч Библи уншаад л зөвт болно гэж байхгүй. Библийн бүх хууль дүрмүүдийг дагадаг сайн хүн байсан ч зөвт гэж тооцогддоггүй. Жинхэнэ зөвт байдлыг Есүс Христэд итгэж байгаа хүн л хүртэнэ. Бидэнд үнэхээр гайхалтай боломж байна. Муу сүнс биднийг өөрсдийнхөө талаар буруу, муухай мэдрэмжтэй байлгахыг хүсдэг. Би олон жил өссөн орчноосоо болоод миний толгой дотор би яачхаад байгаа юм бэ? Би яачихсан юм бэ? Би яачхаад байгаа юм бэ гэсэн бодлууд эргэлддэг байсан. Та би яачхаад байгаа юм болоо гэж бодож байсан уу? Бид бусад хүмүүсийг хараад би яагаад энэ хүмүүс шиг байж болдоггүй юм бэ гэж боддог. Гэтэл тэр хүмүүс таныг хараад би яагаад энэ хүн шиг амьдрахгүй байгаа юм бэ гэж асууж байдаг. Муу сүнс биднийг ямар нэг зүйл буруу байна гэсэн мэдрэмжтэйгээр амьдруулахыг хүсдэг юм. Яагаад ийм байна вэ? Бид хийх зүйлээ хангалттай сайн хийж чадахгүй байна шүү дээ. Би бага зэргийн судалгаа хийж ажил дээр байгаа хүмүүсээс та мөнхийн улсад очиод Бурханаас хамгийн түрүүнд асуух зүйлээ одоо энд байхдаа асуугаад хариултаа авна гэвэл ямар асуулт байх вэ? Олон хүмүүс юу гэж асууна гэж бодож байна вэ? Ихэнх нь хэзээ би хангалуун болох вэ гэж асууна гэж бодож байна. Олон хүмүүс Бурхан тэднээр хийлгэхийг хүсэж байна гэж бодоод нэг зүйл хийгээд байдаг. Бусдад төгс жишээ болох гэж үргэлж хичээсээр байгаа боловч сүүлдээ цөхөрдөг. Гэтэл үнэндээ энэ нь Бурханы танаар хийлгэх гэсэн ажил биш байдаг. Тэр таныг буруутай мэт байгаасай гэж хүсдэггүй. Харин биднийг өөрсдийгөө зөвт гэсэн бодолтой байгаасай гэж хүсдэг. Итгэгч бидний сурах зүйлийн нэг нь бид хаа нэг газар үгийг сурч л байгаа бол заавал чуулганд явж ямар нэгэн дүрэм журамд баригдаж доктрин зэрэг авах зүйлс сурах шаардлага байхгүй. Харамсалтай нь энийг бид бүрэн сайн ойлгодоггүй. Та заавал урсгал чиглэлээр дамжуулан өөр зүйлс сурах албагүй. Та зүгээр л Христ дотор хэн гэдгээ сурсан байхад л болно. Та үүнийг сураагүй бол таны хувьд Христ хэн гэсэн үг болж байна. Тэр таныг тамаас диваажинд хүргэдэг виз өгдөг нэгэн биш. Харин та өөрчлөгдөх нь чухал юм шүү дээ. Христэд итгэгч болсон хүн бүр шинэ бүтээл болсон. Хуучин зүйлс өнгөрч шинэ зүйлс болсон гэдэг. Бид мөнхийн улсад ороод гайхалтай амьдралтай болно гэж хүлээх хэрэггүй. Та энд байхдаа ч нөхцөл байдал төгс биш байсан ч гайхалтай амьдралтай байж болно. Та өөрийгөө зөвт гэдгийг олж харж таны амьдрал төгс учраас биш юм. Харин Бурхан танд амласан бол та итгэлээ Есүст өгснөөр түүнд зөвт гэж тооцогдож амьдрал тань үнэхээр сайхан байх болно. Таны мэдэж байгаа зүйлүүдээс энэ чухал зүйл нь юм. Би зөвт байдлын талаар олон жил заасан боловч дахиад л суралцсаар байгаа бөгөөд сурч байгаа зүйлдээ өөрийгөө зориулсаар байгаа юм. Энэ үгийг хэдэн 7 хоногийн өмнөөс судалснаар танд хүргэж байна. Мөн ийнхүү би дахин дахин эргүүлж хардаг бөгөөд түрүү 7 хоногийн даваа мягмар гаригуудад ч бас судалсан. Би энэ хичээлээ дахин дахин судалдаг бөгөөд ийнхүү дахин дахин судалснаар танд зааж байгаа хичээлээр дамжуулан. Таны амьдралыг өөрчлөхийн төлөө юм. Би олон дахин судалсан ч Есүс бидний гэм нүглийг болон хүртэх ёстой шийтгэлийг авч бидний төлөх ёстой төлөөсийг төлсөн гэдгийг олж харах нь үнэхээр таны хувьд, бидний хувьд гайхалтай байдаг. Амен. Бид зөвийг хийдэг учраас бидэнд зөвт байдал ирээгүй юм. Харин бид Бурхантай харилцаатай болсноор авч чадахааргүй байсан тэр зөвт байдлаа түүнээс авсан юм. Тэгэхээр бид зөвт байдлыг итгэлээр авдаг байх нь байна. Бид итгэснээр хэн гэдгээ мэдэж, тэгснээр бид юунд цаг заваа зарцуулахаа мэддэг болно гэсэн үг юм. Та үлдсэн амьдралдаа өдөр бүр боломжоороо сайн үйлс хүсэж байж магадгүй. Гэхдээ заавал хийх албагүй бөгөөд Бурханаас ямар нэг зүйл авах гэж хийх хэрэггүй. Харин бидний төлөө хийсэн зүйлийн төлөө түүнд үйлчилж байгаа юм шүү дээ. To serve him. Үүнийг сонсоход энгийн байгаа биз дээ? When we hear it. Би чуулганд олон жил явсан боловч ийм зүйл сонсож байгаагүй. Миний сонсож байсан зүйл бол би өрөвдмөр гэмтэй нэгэн гэж сонсож байсан. Мэдээж бид гэм нүгэл үйлддэг. Үүнд эргэлзээд байх шаардлага байхгүй. Өдөр бүр л гэм хийдэг. Гэхдээ бид Христ дотор хэн гэдэг тодорхойлолт чухал юм. Би бол ядуу, замбраагүй амьдралтай, мунхаг, хугарсан нэгэн биш юм. Бурхангүй бол ийм л байх байсан. Харин одоо бол би Бурхантай хамт байгаа учраас өөр гэдэг нь чухал, тийм үү? Амен. Иймэрхүү маягаар амьдралаа төсөөлж үзээгүй хүн байж болох юм. Хэрэв тийм бол өөртөө байнга уурлахгүй байвал амьдрал өөр байх болно. Нэг л зүйл буруу байна гэсэн өчүүхэн мэдрэмжээ хаяад харин өөр зүйл олж хийхийн төлөө байх хэрэгтэй. Библийг илүү ихээр уншиж, илүү залбирч, илүү сайн үйлс хийх тусам та өөрийгөө илүү сайнаар мэдрэх болно. Бурхан таныг өөрийгөө зөвтгөх гэсэн бодолтой байгаасай гэж хүсдэггүй. Нэг л зүйл буруу гэсэн үзэл Бурханы зөвтгөл биш. Харин ч өөрийгөө зөвтгөх гэсэн үзэл байдаг. Би энэ талаараа хэсэг зуур яримаар байна. Юуны түрүүнд таны ойлгох хэрэгтэй зүйл бол Христээр дамжуулан бид Бурханы зөвт байдлыг хүртсэн гэдгээ мэдэх хэрэгтэй. 2 дугаар Коринт 5:21. Өнөөдөр энэ үг хэрэгтэй хүн байна уу? Та илүү ихийг мэдмээр байна уу? 2 дугаар Коринт 5:21. Нүглийг үл мэдэгч түүнийг бидний төлөө тэрээр нүгэл болгосны учир түүний дотор бид Бурханы зөвт байдал болох юм. Тэгснээр түүний сайныг амсаж түүнтэй нөхөрлөх боломжтой болж хүлээн зөвшөөрөгдсөн. Та энэ эшлэлийг аваад дараагийн 2-7 хоногийн турш судлаарай. Сайн бодож тунгааж дотор нь ороорой. Та сайн учраас биш, харин Есүс сайн учраас таны гэм нүглийг бүгдийг өөртөө авсан. Есүс бүх шийтгэл, бүх ялыг өөртөө авч танд зөвт байдлыг өгсөн юм. Магадгүй ингэж хэлэхээр та дотроо бодоод бодоод ойлгохгүй байж болох юм. Гэхдээ Библиэлд Бурхан биднийг Христээр дамжуулан хардаг бөгөөд биднийг зөвтөөр харж байгаа гэж хэлсэнд бид итгэдэг шүү дээ. Тэр биднийг хуучин гэм нүгэлтэй байдлаар минь хардаггүй юм. Тэр биднийг шинэ бүтээл болсон гэдгээр л харж байгаа бөгөөд хаана тийм болсон бэ? Бид сүнс дотроо шинэ бүтээл болсон. Таны сүнс бие дотор амьдардаг сэтгэл зүрхтэй хүн юм. Тэгэхээр таны дотор Бурханы гайхалтай хамгийн сайн зүйлс байгаа гэсэн үг юм. Та махан бие дотор байгаа учраас гэм нүгэл байсаар байгаа. Та Христэд өөрийгөө өгснөөр үргэлж л тулаанд байгаа юм шиг санагдаж магадгүй. Та өөрийгөө хоёр хүн шиг мэдэрч байсан уу? Би хийхийг хүсэж байгаа зүйлээ хийж болохгүй. Хиймээргүй байгаа зүйлээ байнга хийдэг. Би орондоо хэвтэж байхдаа ариун зүйлс хийх талаар олон төлөвлөгөө гаргадаг л даа. Би энэ нь буруу гэж хэлээгүй байна. Би сайн эхнэр байх, олон юм ярихгүй, дөлгөөн эхнэр байна. Би өөр хүмүүсийн талаар хов ярихгүй. Энэ мэтчлэн орноосоо буух хүртлээ иймэрхүү зүйл боддог. Гэхдээ би танд нэг зүйлийг хэлмээр байна. Та муу сүнсийг уурлуулмаар байна уу? Сайн ойлгох хүртлээ судлаад шийдвэрээ гарга. Та амьдралдаа олон алдаа хийсэн байгаа. Таныг яг одоо Бурханд хандан гэмшиж намайг уучлаарай. Би ийм амьдралаар амьдрмааргүй байна гэж хэлснээр та үүрч байсан буруутгал гэмтэй гэсэн ачаанаасаа салах болно. Энэ нь дэлхийд байхад хэцүү байдаг зүйлүүдийн нэг юм. Харин одоо олон жилийн өмнө Бурхан надад ухаалаг санааг өгсөн бөгөөд заримдаа бид хүмүүст дахин төрснийг ойлгуулахын тулд энэ аргыг хэрэглэдэг ба та нар энэ аргыг мэдмээр байна уу? За, сайн хараарай. Энэ бол таны амьдрал. Тийм ээ, яг энд байна гэж хэлж байна, тийм үү? Энийг барьж авахад хэцүү биш гэж хэлмээр байна. Тиймээс л бид олон дахин, дахин дахин, бүр дахин дахин сонссоор байх хэрэгтэй. Би магадгүй амьдралдаа маш олон удаа миний амьдрал, хувийн амьдралдаа би Христ дотор Бурханаар зөвтгөгдсөн гэж хэлж байсан. Түүний сайн болон өршөөлөөр би Христ дотор Бурханаар зөвтгөгдсөн. Таны заавал хэлэх зүйл бол Христ дотор бөгөөд та өөрөө олж авч чадахгүй зүйл юм. Паул хуулийг эрхэмлэгч нэгэн байсан бөгөөд түүний залбирлаас харж болно. Тэр фарисай хүн байсан, сайн боловсрол эзэмшсэн байсан. Хуулийн зарчмын дагуу бол тэр зөвт хүн байсан. Филиппой 3 дээр Паул залбирахдаа тэр өөрөө зөвт болгогдоогүй, харин Христэд итгэх итгэлээр дамжуулан зөвт болсон гэж хэлдэг. Бидэнд байдаг хамгийн том асуудал бол бид хэдхэн зөв зүйл хийчихэд өөрсдийгөө зөвт болсон юм шиг санаж бусад хүмүүсийг өөр шиг нь зөвт биш байна гэж шүүмжилдэг. Та ямар нэг зүйлд сайн байхаараа тэр зүйлдээ сайн биш байгаа хүнд дээрлэхүү хандах тал байдаг, тийм үү? Тийм хүн байна уу? Энд нэг хүн миний ярьсныг ойлгож байна. Бурхан биднийг хүн бүр алдаа гаргадаг. Сул дорой гэдгийг ойлгосоо гэж хүсдэг бөгөөд Бурханы нигүүлсэл байгаа учраас та зарим талаар бусдаас илүү хүчирхэг байгаа юм. Хэдэн ишлэлийг одоо бүгдээрээ харцгаая. Ром 3:20. Учир нь ямар ч мах бодит хуулийн үйлсээр түүний өмнө зөвтгөгдөхгүй. Хууль нь нүглийг мэдүүлэгч л юм. Хууль гэм нүглийг зөвтгөж чадахгүй гэдгийг харж болно. Харин эдүгээ Бурханы зөв нь хуулиас ангид илчлэгдэв. Үүнийг хууль ба эш үзүүлэгчид гэрчилсэн юм. Тэгээ цааш нь харвал Есүс Христэд итгэх итгэлээр. Бурхны зөв нь итгэгч бүхэнд байна гэж хэлсэн байгаа. Үүнд зүгээр л за би Есүст итгэж байна. Би үхэхээрээ диваажинд очих болно гэсэн маягаар итгэж болохгүй. Та Библиэлд гарч байгаа бүх зүйлд итгэх ёстой. Таны гэм нүгэл уучлагдсан. Бурхан танд хайртай. Таны амьдралд зориулсан төлөвлөгөө байгаа гэдэгт итгэх хэрэгтэй. Амен. Тэгснээр та түүгээр зөвтгөгдөж ял шийтгэлийн дор амьдрахааргүй болдог. Тиймээс та энэ дэлхийгээс явахдаа мөнхийн диваажинд очино. Та итгэлийн амьдралаар явмаар байгаа бол бүх зүйлд нь итгэх ёстой. Тийм үү? За, одоо сүүлийн эшлэлээр эдгээр амлалтанд юу гэж хэлснийг харъя. Библийн Филиппой 2:12 дээр хэлсэн хамгийн чухал ишлэл нь иймээс, хайртууд минь. Паул Филиппой чуулганы итгэгчдэд бичиж байгаа юм. Иймээс, хайртууд минь, та нар үргэлж дуулгавартай байсныхаа адил зөвхөн намайг байхад ч биш, үргэлжлүүлээд сайн хараарай. Харин эдүгээ байхгүй байхад минь бүр илүүгээр өөрсдийн авралыг, цааш нь сайн хараарай. Бүр илүүгээр өөрсдийн авралыг айдас ба чичирлээр гүйцээ. Бурхныг болон Христийг үл хүндэлж өөрийгөө илүү өргөмжлөхгүй байх юм. Сүнсээр өсөхийн тулд илүү чармайх нь үр дүнтэй. Миний харин танд хэлмээр байгаа зүйл бол зөвхт хүн гэдэг бол шинэ гэрээний дор амьдардаг хүн бөгөөд хүн өөрийгөө зөвтгөх нь Бурханд зөвшөөрөгдөх зүйл биш юм. Есүс Христэд итгэх итгэлээр дамжуулан Бурхан хүлээн зөвшөөрөгдөж зөвт болгогддог. Тэгснээр өдөр тутам Бурхантай нөхөрлөж, Ариун сүнсээр дамжуулан илүү өсөх боломжтой болдог. Тэгэхээр гол зүйл нь одоо би өглөө босоод Бурханд илүү их хайрлагдахын тулд түүнд таалагдах гэж зөвт зүйл хийх гээд байх шаардлагагүй. Би итгэлээр зөвтгөгдсөн гэдгээ мэддэг. Тиймээс Ариун Сүнстэй хамт өдөр тутмын амьдралдаа боломжоор хамгийн сайнаараа байхын тулд хичээж чармайдаг. Би энийг үйлдэхдээ Бурханаас ямар нэг зүйл авахын тулд хийдэггүй. Би зүгээр хиймээр байдаг. Би ийм л хүн. Би түүнд хайртай. Түүнд таалагдахыг хүсдэг. Би түүний хайрыг авахын тулд хийдэггүй. Учир нь би аль хэдийнэ авчихсан юм. Өөрсдийгөө Христэд итгэгч гэж нэрлэчхээд өөрийгөө өөрчлөхийг огт санаа тавьдаггүй хүмүүсийг хараад би гайхдаг. Энэ л надад асуудалтай юм шиг санагддаг. Тэгэхээр хоёр зүйл энэ байдалд нөлөөлдөг. Та жинхэнэ итгэгч биш байсан ч байж болно. Эсвэл энэ талаар тодорхой заалгаагүй байж болно. Та дахин төрснөөр таны амьдрал бурханлаг амьдралаар амьдрахаар бүх зүйлээр цэнэглэгдэнэ. Танд өгөгдсөн байгаа гэсэн үг юм. Танд өгөгдсөн байгаа. Танд хайр, баяр хөөр, амар тайван, тэвчээр, сайн бүхэн, Бурхны зөвт байдал болон мэргэн ухаан өгөгдсөн байгаа. Тэгэхээр энэ бүгд өгөгдсөөр, өгөгдсөөр, өгөгдсөөр л байх болно гэж хэлмээр байна. Танд өгөгдсөөр байгаа. Та бол бие давхар байна. Тиймээс Бурхны сүнс таны дотор бий. За, одоо та дотор байгаагаа гаргах хэрэгтэй байна. Заримдаа мэдээж өвдөнө. Гэхдээ танд хэлэх зүйл байна. Ялалт дүүрэн Христэд итгэгч баймаар байгаа бол сул дорой байж болохгүй. Энэ амьдрал бол 7 хоногт нэг удаа 20 минутын номлол сонсдог амьдрал биш юм. Мэдээж танд үг хэрэгтэй. Гэхдээ та өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлж энэ үнэнээ хэн нэгэнтэй хуваалцдаг байх хэрэгтэй. Амен. За, ямар ч тач би таныг энэ байдлаас гаргамаар байна. За. Та иймэрхүү хүн байж болно. Та Христэд итгэгч. Тэгээд л өдөр бүр л Бурхан минь, би танд таалагдмаар байна. Бурхан минь, намайг өөрчлөөч. Хэрэгтэй үед нь буруутгаж зэмлээч гэдэг байж болно. Би мэдээж буруу зүйлээ зэмлүүлэх дуртай. Гэхдээ миний баярладаг зүйл бол Бурхан намайг муу охин шиг аягалж юм уу? Эсвэл би яг л та энийг хэлэх ёсгүй байсан юм а гэсэн үед минь тэр надад хэлж өгдөг. Харин одоо иймэрхүү байдлаар зэмлүүлэхээ больсон. Бурхан намайг энэ замбраагүй амьдрал дунд тоохгүй орхиж болох байсан ч Бурхан хайрласаар байдаг. Та буруутгагдахаар зүйл хийлээ гээд гэмтэн болно гэсэн үг биш юм. Та баяр хөөртэй амьдрах хэрэгтэй. Ром 14:17. Бурханы хаанчлал бол идэх болон уух явдал бус. Өөрөөр хэлбэл, Бурханы хаанчлал гэдэг нь хүссэн бүхнээ авах биш юм. Бурханы хаанчлал бол харин ариун сүнс доторх зөвхт байдал, амар тайван хийгээд баяр баясгалан нь юм. Бид гаднах нөхцөл байдалдаа хэт их анхаарлаа хандуулснаас болоод доторх зүрх сэтгэлдээ юу болж байгааг олж хардаггүй. Амен. Би өглөө уурлаж, бухимдаж, хатуурхаж, өс санаж, уучлахгүй байсан хүмүүс байгаа эсэхийг асуухад бараг л бүгд тийм байсан. Тийм шүү. Та нарт үнэнийг хэлж өгөх үү? Би таны төлөө ажлын саналын төлөө илүү их мөнгөтэй болж, том байшинтай болохын төлөө ч юм уу, эсвэл хүссэн сайн хүнтэйгээ болзоосой ч гэж залбирахгүй. Би таныг дотор байгаа. Таныг хордуулж байгаа хогоо гаргаж хаяад уучлахын төлөө залбирна. Залбирал чухал зүйлээ гуйх болохоос биш, хүссэн зүйлээ гуйх гуйлт биш юм. Та Бурхантай хамтарч сүнсний асуудлаа шийдснээр таны бусад асуудлууд дагалдаад шийдэгдэх болно. Бид өөрсдөө хийх гээд гүйгээд байх шаардлагагүй. Бурхан аяндаа бүгдийг хийгээд өгнө. Тийм болохоор анхаарвал зохих зүйл дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Бурханы хаанчлал юуны түрүүнд зөвхт байдал болон Христ дотор хэн бэ гэдгээ мэдэх юм. Та өөрийгөө Христ дотор хэн гэдгийг мэдснээр та өдөр бүр унаж байсан ч зүрх тань зөв учраас зөвийг үйлдэх болно. Таны зүрх сэтгэл зөвт бол муу зан чанар гаргахгүй. Та Бурханы дургүй зүйлд дургүй байна. Та гэмийг үзэн ядаж зүрх сэтгэлээ өөрчлөхийг хүснэ. Ийм л хүн л Христ дотор Бурханы зөвхт байдалд итгэдэг хүн юм. Танд зөвхт байдал байгаа бол одоо амар тайван хэрэгтэй. Амар тайван байнга л өөрийгөө буруутай гэсэн мэдрэмжтэй байснаар ирдэггүй юм. Амар тайван байснаар баяр хөөртэйгээр амьдарч чадна. Би иймэрхүү дэс дараалтайгаар явагддаг гэдэгт итгэдэг. Та амар тайвангүйгээр баяр хөөртэй байж чадахгүй. Танд зөвтгөл байхгүйгээр амар тайван байж чадахгүй. Тиймээс бид Христ дотор хэн гэдгээ олж мэдэх хэрэгтэй. Тэгснээр амар тайван болон баяр хөөрөөр дүүрэн амьдрах болно. Та бодож байгаа, хүсэж байгаа бүх зүйлээ хая. Тэгээд Христ дотор хэн гэдгээ суралцаж эхлээрэй. Тийм ээ. Зөвхт байдал биднийг Бурхантай илүү ойр дотно харилцаатай болгодог. За. Бурхан танд хайртай, танд уурладаггүй гэдгийг мэдэх хэрэгтэй бөгөөд тэр таныг зөвхт гэж хардаг учраас та түүнд хэлэх гэсэн бүх зүйлээ ярьж болно. Түүнийг амьдралынхаа бүх хэсэгт оруулаарай. Та утгагүй амьдралаар бүтэн 7 хоног амьдарчхаад ням гарагт л 45 минут чуулганд явж өрөө төлчихөөд тэгээд дахиад хуучин байдгаараа хийдэг зүйлсээ хийсээр байгаа юм биш үст дээ? Үгүй шүү. Та Христ дотор хэн гэдгээ мэдснээр Бурхан ням гараг болгон очдог амьдралын тэр хэсэг хугацаанд л хамт байна гэж ойлгож болохгүй. Тэр таны амьдралын бүх хэсэгт байх болно. Таны өмсөж байгаа хувцас, идэж байгаа хоол, хэнтэй хамт явж, чөлөөт цагаараа юу хийж, зурагтаар юу үзэж, ямар кино үзэж байгаа болон мөнгөө юунд зарцуулж байгаад хүртэл оролцоно. Олон хүмүүс Бурханыг иймэрхүү асуудалдаа оруулах дургүй байдаг. Харин би танд хэлмээр байна. Түүний төлөвлөгөө таны төлөвлөгөөнөөс хавьгүй дээр байдаг. Та Есүсийг бүрэн төгс хайрлаж, өдөр тутамдаа түүнгүүгээр юу ч хийх сонирхолгүй болно гэдэг гайхалтай. Бурхантай дотно харилцаатай байснаар амар тайван байх болно. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол.